198,000. За хой guys үзчихдээ. Өнөөдөр би та нарт яаж 99 night дээр олон өдөр амьдрах талаар зааж өгнө. Yeah, right. Who cares? All that За. matters is that I'm beating you right now. Тэгэхээр яаж ер нь олон өдөр амьдрах вэ гэвэл арай хавууг нь бол хамгийн амар арга нь бол шууд авгалчих байдаг. Авгалвал арай олон өдөр амьдардаг. Авгалахаараас үйдэг нэг I'm actually better than both of you guys. Who авгалахаараас are you? The үйдэг. Creator of the Forge? Unlocks a new Авгалчаад ихтэй хайж явж болохгүй. Хайж явбал яа чинь тэр хүн чинь өөрөө өсөж чинь тэгээ авгалах юм чинь дандаа нэг 10 минут нэг хоол өгнө. Тэгжээж авгалуулаар юм болдог. За, тэгээ хоёр дахь юу юм. Арай тэгж авгалахгүйгээр гоё олон өдөр амьдрыг гэвэл ерөөсөө хөгжих ёстой. Сайн хөгжиж, stronghold-оо эзлээд, сайн сайн гоё гоё юмуд бол хөгжинэ. Одоо хамгийн хэрэгтэй би хоёр зүйл хэлье. Та хоёр хамгийн хэрэгтэй хоёр зүйл. Ой, түгш. Хөөш. Саруултага. Би нөгөө The Forge гэж зохиосон нэрийг бичсэн. Character. За. За, би одоо та нарт харуулъя. За, мод содон сайн авна. Ийшээгээ ороод энэ одоо энэ хоёр төврийн энийг л сайн яах хэвээр. Энийг base ээ тойруулж бариад, модоо сайн нэг бариад, тэгээ base ээ тойруулаад дайралт хүмүүс орж иж чадахгүй. Тэгэхээр чи модон дээрээ гарч модны дээгээ дээрээс бууднаа л гэсэн үг. Тэгээ бас галынхаа level ийг 6 level хүргэнэ. Галынхаа level ийг 6 level хүргэх ёстой. Тэгээд ер нь бол хүүхэд мөгөдөө хурдан авдаг болмоорой гэвэл срайгон бас хэрэгтэй. Тэгээ мод сод арай хурдан авахын тулд ингээд дотгошоогоо нэтрүү оршдог. Гар усаар тоглоё. За, тэгээд бас мод авахар бол ингээд айл болох юм нийлцэн хоёр мод дээр яг ингээд зэрэг зөхөр хоёулын хамт damage лээд, хамт damage лээд ингээд ундаг хоёулаа. Тэгээл ариусал Мишаа игээл тэгэл. Гэрэл их бол хэрэгтэй. За, би тэгээ өдөр болгоно юм тууштай бичлэг оруулах та нарт. Тэр надад гоё намайгаа үзээ дэмжээрэй. Yeah, whatever. За. All right, fine. I promise. Оо, бас нэр ийм нэг арга байдаг. Base is full. All right, Ийш нь 25, мод руу you gotta гарчдаг. go. Ингээд Come on, this sucks. ийм мод руу ингээд Wait, did гарчдаг нэг юм. 25 just grow up? За, би гараадах. Well, what would happen if they Тэгээ subscribe ийм one more болчоор ингээд time? мэтлээ ороод They'll tell me where else. ийш орно. Энэ бас нэг авкалж болдог арга. Бууг чамаа цохилж чадахгүй, дайралт хүмүүс чамаа гарахгүй. Тэгээд энэ дээр ингээд A brain rot god. Bro, no way. чинээсээ That's like the best brain rot in the ингээд entire game. farmer хийн. So lucky. I know. I know. Энчинээсээ нэг I'm so rich. гурвыг аваад, тэгээ энийг I haven't played хийгээд Kill a Brain Rot энэ дээр in a нэг хоол while. хийдэг юм байгаа. I wonder Тогоо if my байгаа. brain rot god is still Тэр the best. тогооноос тэгээ нэг 10-ыг хийчихэд бол чи нэг 30 өдөр амьдрнаа. Yeah, I know, 30 right? өдөр чиний. Danielle is so. What's up, Тэгэл guys? нэлээд өдөр өдөр өндөр. Oh, Тинчээс sorry, I тэгэл was just chilling here хийгээл with my brain rot god, нийшээгээ the гараад best rarity in the entire game. тэгээд ингээ авах гэж өгнө томгийн найд. А ингэж авах гэж You really авах гэж think болохгүй that гэвэл brain rot gods are still good? Huh? What do you mean? ийш Brain ороод rot gods are trash энийг now. Huh? Really? Yeah, bro. There's OG brain rot манайхаа now. This one's worth энийг 400 шүтээ billion. Yep, and this one's энчинээс 500 billion. хоёрыг This авна. one's worth 15 Энчинээс million. гурвыг. Yep, your brain rot is Тэгээ энд идэв trash. тогооноос нэгийг аваад You're still the best to me. Yes, I тэгээд finally энийг got штэ a brain rot god. энэ дээр яана. Тэгээ хоёр талд нь тавьчихна. Тэгээ дотор талд нь ногоогоо тэрээд тогоогоо тавиад тэгээ болно. Тэгвэл арайсаа авхилдаг. Энийг үйлдэл бууга эхний өдрөө дайрдаггүй. За, мэддэг хүн байвал тэгээд та нар бол энэ бичлэг нэг энэ бичлэгийн энэ энэ нэг хэсэг болно. Шалтан болтой. Тоглолт эхлээд 2 минут 2 2 дахь өдөр дээрээс шууд ингээд цааны код мод, цааны ярьс мэрс тийм юм авдаг хүмүүс ер. Тэгэхээр эртнээс л ер нь чоны ярьс мэрсийг бэлдээгээд байж дээр. За за, тэгээ миний бичлэг энэ хүрээд дуслаа. Би юм удаан хугацаагаар бичлэг хийж байгаа, дуушлаарай. Би дараа дараагаас ер нь 7 хоногт нэг 10 минут тийм update дээр л ер нь би тийм удаан бичлэг хийх байх. Би update дээр ихэвчлэн тэгээд Balance Brainrot руу л орох байх та. За. Тэгээ баяртай, guys.